2019 оны сүүлээр барилгын материалын гол түүхийд болох цемент дээр баруун бүс нутгийг хангах зорилгоор Ховд эко цемент төслийн барилгын ажил эхэлсэн. Энэ хугацаанд ковид цартгалтай холбоотойгоор хил гайл хааснаар тоног төхөөрөмж бараа материал татах ажил саатаж, мэрэгжлийн хүн хүчний хомсдол орсон хэдий ч барилгын гүйцэтгэлийн ажлыг нэг ч өдөр тасалдуулахгүйгээр явуулснаар эко цементийн үйлдвэрийн барилга өнөөдрийн байдлаар барилга өгсөлтийн ажил 90%-тай, тоног төхөөрөмж металл өгсөлтийн ажил 20%-тай явагдаж байна. Тус үйлдвэр нь 30-аад барилга байгууламжаас бүрдэж байгаа бөгөөд хамгийн чухал хэсэг болох урьдчилан халах цамхагыг бүрэн өгсөж дууссан байна. За тэгвэл өнөөдөр цамхагыг өгсөж дууссны ёслолын арга хэмжээг зохион боллоо. Ёслолын арга хэмжээд төслийн удирдагчид, аймаг сумын удирдлагууд, Ховд эко цемент төслийн багийнхан оролцлоо. Цементийн үйлдвэр маань ер нь 30-аад барилга байгууламжаас бүрдэж байгаа. Тэрний хамгийн чухал, хамгийн өндөр цэг болох энэ урьдчилан халах цамхагын одоо цамхагыг бүрэн өгсөж дууссан. Тэгээ өнөөдөр энэ одоо баруун бүстэй тийм ээ хамгийн өндөр цэг хамгийн өндөр байгууламж болох энэ байгууламжийг амжилттай аюулгүй угсралтуулсанд зориулж одоо энэ ёслолын ажиллагаа хийж байгаа маа. Тус цамхаг нь 88 метрийн өндөртөө 400 тонн бүхий тоног төхөөрөмж металл хийдтэй юм аа. Урьдчилан халаах цамхаг нь хамгийн өндөр даралтаар шатсан цементийн түүхий эдийг хөргөдөг үндсэн гол систем юм. За Ховд эко цементийн үйлдвэрийн төслийн тоног төхөөрөмж угсрах ажилд зөвлөлт туслах үйлчилгээг үзүүлж байгаа. Бүгд найрамдах хятад ард улсын CNBN төрийн өмчит компани нь хятадын барилгын материал үйлдвэрлэлийн стандарт нормыг баталдаг компани бөгөөд дэлхийн зах зээл дээр жилд 800 сая тонн цементиг үйлдвэрлэл нийлүүлдэг олончлын туршлагатай компани гэдгээрээ онцлогтой. За уг төслийн явцад 4-7 жилийн хугацаатай мэрэгжлийн инженер техникийн ажилд зөвлөлт туслахаар гэрээлэн ажиллаж байна. За энэ цанх маань 88 метрийн өндөртэй. За энэ гол үйлдвэрийн одоо гол амин чухал хэсэг байгуулагдж байгаа. За энэ маань 900 градус хүртэл өндөр температурд одоо төвхөө идэвхтэйг түүнийг өрчлөн одоо 100-ын дорхоос өмнө халааж өгдөг. За ийм байгууламж байж байгаа. За баруун бүсийн хэмжээнд бол энэ үйлдвэрлэлийн барилгын төвшөнд одоо 88 метр барилга өгсрэлт металл хийх өгсрэлт бол одоо анхд байгаа. Хийгдэж байгаа. Тэгээд ер нь цементний үйлдвэрүүдийн гол одоо анхны хамгийн дөрүүлж хийдэг хамгийн одоо чухал одоо хэсэг байгууламж байгаа. За энэ дээр бол одоо Монгол ажилчдаа дагуулад бол ажиллаулж байгаа. Өгсрэлтээс нь эхлээд анхны өгсрэлтээс нь эхлээд ажиллах нь бол маш том мэдлэгийг одоо цоглуулж чадчихж байгаа. За бид бол одоо гадаад компанитайгаа бас гэрээ байгаа. 4-7 жилийн хугацаанд одоо биднийх сургах, хамтран ажиллах энэ үйлдвэрлэлийн ашиглалтыг бол хамтран ажиллагаа одоо гэрээтэй байгаа. Ховд эко цемент төслийн урьдчилан халаах цамхагыг гадаадын 6 инженер 50 гаруй мэрэгжилтэн 3 сарын хугацаанд барьж ашиглалтанд оруллаа. За мөн гадаад инженерүүдийг дагалдан орон нутгийн инженер мэрэгжилтнүүд ажиллаж суралцж байгаа учраас цаашид бийдан ажиллах эхлэл тавигдчих байгаа юм а. За үргэлжлүүлээд 100-ны хэсгийн өгсөлтийн ажил явагдана гэдгийг төслийн зүгээс онцоллоо.